А дулаахан хувцасласан байвал сайн байна. Тийм ээ. Өнөөдөр нэг сайхан байгаль очноо. Яа, янзын бэ. Янзын. Янзын байгаль. Цастай, уудамтай. Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн. Оо зогц. Зогтоо явчлаа. Амар тайван гэрт очлоо. Оронгуутаа шууд цайгаа гаргаж өгөх гэж байсан. Аа. Би жоохон өлсөж байсан чинь сайн харвал сайхан банштай цай байлаа. Энэ ёстой гоё шүү. Би өөрөө азтай юм аа гэж бодчихлоо. Үйл халуун юм уух нь маш их сайхан байна. Банштай цай. Банштай шөл шүү. гэж байгаа. Сүү хийгээгүй шүү. Аа, сүү хийгээгүй шүү. Сүү хийсэн цай, хийгээгүй шүл. Одоо ойлгосон юм шүү дээ. Солонгос хэлээр хэлж чадах уу? Чадна. За. жоохон жоохон. хэлж үздэй. 안녕하세요. 이름이 뭐요? 어디야? 오. 머리 예, 오른손 어. 왼손. 아. 오른다리 왼다리. 아하. 엉덩이? 엉덩이. 뭔데 괜찮아요. 괜찮아요, 괜찮아요. 어, 좋아요, 좋아요. 감사합니다. Аа. Энэ хүн хэн бэ гэж үү? Би ч бас гайхлаа. Уламжлалтын хөгжмийн хамтлагийн дуучин юм байна шүү дээ. Одоо манай Сарлагын эвэр ганган юм байна. Яг гэвэл том сарлаг, том үхэр болохоор энэ айгу ганган ганган гэхүү хүчтэй юм байна. Тийм болохоор хүлдэггүй. хүлдэггүй шүү. Юм яриач, юм яриач. Юм яриа битгий гэж таа. Хоёр одоо YouTube дээр гарна штэ энэ хоёр. 안녕하세요. 하지메 주심에. 오늘 따뜻한 것 같은데 어때요? 어, 따뜻해요. 오늘부터 따뜻해져요. 어, 그러니까. 그래도 여기가 또 이제 네. 울란바토르에서 그렇게 멀지 않고 한, 그러니까. 한 30km 거의 여기까지 한 45km 정도 거리에 그러니까 지금 완전 이 정도 이런 이제 이벤트나 이런 축제 체험을 할 수 있는 곳이 있던 거죠. 그러니까. 아, 여기도 이제 이렇게. 피지컬 아시아 방송 나오는 곳이잖아요. 그러니까 피지컬 아시아에서 웰컴 투 몽골 편에 나와갖고 맞아요. 여기서 이제 말을 타나요? 아, 이제 말도 타고 거기서 낙타도 탈 수 있어요. 아, 낙타도 타고. 아, 낙타는 너무 높아서. 아, 낙타가 높긴 하지만은 사실 이제 낙타를 타면 조금 이제 말보다 조금 이제 부드럽다 그래야 되나? 아, 부드러워요? 네. 아, 차로 말하면 승차감이 좋다. 승차감이 좋다. 오케이. 말을 놀아다니면은 좀 아프거든요. 네. 예. 근데 낙타는 조금 이제 부드러운 느낌을 아하. 가질 수 있어요. 오, 네. 오케이. 자. Одоо тэмээ унахдаа эндээс барьж байгаа шууд хөлөө шууд давуулна. Аа, шууд. Хөл давуулсны дараагаар одоо энд хөлөө хийх юм. За, энд барьж байгаа. За, дав. Хөлөө шууд давуулаа. Шууд. За, тэгэнгүүтээ. Тэгэнгүүтээ. Өрөөндөө хөлөө хийгээд. Ингээд хөлөө дэндүү тултал нь хийхгүй 3-ны 1. Аха. Тэгээд тэгээд ороогүй шүү. Бүхнээсээ бариад за ингээд эхлээд За. Тийм ээ. Окей. Нуруугаа хальт хойшлуулад за. Аа, одоо Оо. Ямар гоё юм бэ? Энэ тийм ээ. Унаагүйгээр жоохон удсан болохоор жоохон эвгүй юм бэ. Тэмээн дээрээс наран ойрхон Харин юу гэнэ? Тэмээн дээрээс наран ойрхон. Тэмээн дээр наран ойрхон. 낙타를 타면은 해가 더 가까워져. 아, 맞네. Тэмээн дээр бол наран ойрхон. Аа. Оо. Оо. Ингээд явж байгаа шүү. Ингээд явж байгаа шүү. Ямар гоё юм бэ? Чү. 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 Одоо гэр бүлгээ харина. Сайхан гэр бүлтэй газарт очноо. Тэмээнүүдээ сайн байна уу? Сайн байцгаана уу? Намайг хүлээж байсан үү? Юу вэ да? Бодсоноос хурдан юм бэ? Окей. А а а а. Хааш хэлээгээр ингэ. А, ингэ. Тийм ээ, хурдан юм бэ? Нартаа Маш их хурдан. Тэгээд морьтой цаг болоо. Энэ айгу ааштай морь. Вау. Ааштай. Тийм ээ шүү. тий айгу ааштай морь. Одоо манайхан бөөнөрөө морь унахаар явлаа. Сайхан байна шүү. Айгу сайхан юм байна тий. Яа. Ингээ алчвал би хуучин 1300 үеийн хүн байсан юм шиг санагдаж байгаа. Түүхийн хүн байсан юм шиг тийм мэдрэмж төрж байна. Энэ хотын төвөөс гараад сайхан агаар амсах нь айгу сайхан юм байна. Маш их сайхан юм байна. Интернеттэй газарт, сүлжээтэй газарт байж байгаад жоохон сүлжээ алга болчвол яана яах уу гэж гайхаад тэгэж хэцүү болдог биз дээ. Тийм idea уучлаад яад ингэж бодвол ямар вэ тий? Гоё штэ. Айгу сайхан байгальтай газар амьтантай. 야. Миний өвлийн амралт ингээд дууслаа шүү. Баяртай..